цэцэрлэгийн хойцолж дүүрэн чад байна. Манай аяг тав угаагчтай болсон 6 сая 770 мянган төгрөгийн өмнөхий аяг угаагчтай болсон байгаа. Аяг угаагч маань аяг угаагчтай болсноороо хүүхдийн эрүүл ахуйн чанар стандартыг хангасан, цэвэрлэгийн үйлчилгээг хөнгөвжилсөн, ажлыг хөнгөвжилсөн бүлэгч болсон. За, мөн манай аяг тавгны комтой болсон 250 ширхэг 5 сая 375 мянган төгрөгийн үнэ бүхий аяг тав угаагчтай болсон. Аяг тавгны комтой болсон хүүхдүүдийн стандарт шаардлагыг хангасан, хэрэглэх нөхцөлийг бүрдүүлж, хоол үйлдвэрлэх чанар үйлчилгээ соёлд мөн нөлөөлж өгсөн байгаа. Угаагчтай болсон байгаа. Энэ нь ажилчдыг одоо ажлыг нь хөнгөвчилж, аюулгүй байдал болон одоо чанар стандартын дагуу ингээд ногоо ялгагчтай болсон байгаа манайх. Ажлын байрандаа цэвэр, аюулгүй, сэтгэл зүйн орчин үүсгэе.